Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марзан бас игдүүтэй. Босоор. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. Халуун байна, халуун байна, халуун байна, е. Халуун байна, халуун байна, халуун байна, е, е. Гэрт халуун байна, гадаа халуун байна, ер нь халуун байна. Хаа сайгүй халуун байна, е, е. <laughs> Наадах чинь манай Грэмигийн дуу биш үлээ? Түх. Хүйтэн байна гэдэггүй лүү? Түх. Тэгээд яа. За, үргэлжлүүлээд юм асуух гэсэн чинь би ярьж чадахгүй нэ. Би чадахгүй нэ. Би бас чадахгүй нэ. Халуун байгаа юм чинь анги дуусах уу? За, манайхаан аялцгаах уу даа? Oh yes. Oh yes. За, манайхаан юу хийцгээж байв даа? Йой, бүр халууцаад л байж байлаа. Харин тийм ээ. Нээрээ Мөнхөө. Э? Арваахын лабораторид ороод ирэх байсан байх шүү дээ. Кондишнтой янзын сэрүүхэн байна шүү. Би мэдчихлээсэн л та. Э, зүгээр халуузмаар байсан байхгүй юу? <laughs> Худлаа яриад л. Өнөөдөр ах нь та хэдийн гуйгаад байсан зүйлийг биелүүлнэ дээ. Вау! Болчихсон юм уу? Болчихсон. <gasps> Нээрээ юм уу? <laughs> Нээрээ. За, ах нь та дөрөвтөө зориулан 14 хоногтоо нэг удаа тоглоомын өдрийг зохион байгуулж байхаар боллоо. <laughs> Oh yes! Yes. Та дөрөвтөө зориулсан өөр өөрсдийн чинь дуртай зүйлээр чимэглэсэн геймер өрөө бэлдсэн байгаа. <gasps> Манай Cyber Zone-ы хоёр ахаас өгсөн хамгийн сүүлийн үеийн өндөр үзүүлэлттэй компьютерууд. Хм? Яасан? Гоё компьютер авчихсан юм чи реклам нь хийхгүй гээд яа бэ? Хүссэн тоглоомоо, мэдээж хүүхдэд зориулсан тоглоомнууд байна. Хүссэн тоглоомоо сонгоод тоглох нэг өдрийн санал болгож байна. За, аялцгаах уу даа. Oh yes! Yes. Wow! Oh my God, oh my God, oh my God, oh my God, oh my God! Ямар гоё юм бэ? So cute, so cute, so cute. Яг миний дуртай засал чимэглэлтэй юм гээч. Honey, I'm home. Сайн байцгаана уу? Тоглоомын дүрмийг танилцуулъя. Энэ тоглоом бол онлайнаар найзуудтайгаа хамт тоглодог Open World Game буюу өөрийнхөөрөө чөлөөтэй шийдвэр гарган тоглодог тоглоом юм. Та бүхэн тус тусдаа нэг нэг газар буун тоглолт эхлэх бөгөөд тоглоом эхэлснээс хойш бүх шийдвэр өөрсдөд чинь байгаа. Эзгүй хээр талд ганцаараа ганц зүгтээ эхлэх бөгөөд тоглоом үргэлжлэх тусам өөрийн хотыг байгуулан хөгжих боломжтой юм. Ингэж тоглохдоо үлгэрийн олон төрлийн баатруудын даалгаврыг биелүүлэн шагнал авах боломжтой бөгөөд хотоо байгуулахдаа онлайнд байгаа найзуудтайгаа хамт хотоо үүсгэх эсвэл дайсагнан дайтах ч боломжтой юм. Амжилт хүсье. За, манайхаан хаана хаана буусан бэ? Би их устай газар буучихлаа. Азтай юм бэ. Хөгжихэд их хурдан байх боломжтой доо. Харин тийм ээ. Манай нөгөө хоёр хаана байгаа юм бол оо? Би ойрхон байгаа юм шиг байна. Бас усны ойролцоо байна. Хөөх, тунх та хоёр тэгвэл хамт хөгжих боломжтой юм байна шүү дээ. Харин тийм шүү. Вау, тэгье тэгье. Би засганыгаа хайж оллоо. Мөнхөө чи ч гэсэн бид нарыг олоорой. Окей. За, Басар хаана байна? Тэнгэрт байна. Тэнгэрт гэж юу гэж байгаа юм бэ? Усан дотор ч юм уу? Усандаа боломжгүй штэ. <laughs> Би хүчирхэг нэгэн болно. Та хэдтэй талбарт уулзъя. Хоо, сорилтыг хүлээж авлаа. Окей. <laughs> Басар минь дээ. Барахгүй шүү дээ. Бид нар чинь гурвуулаа байна. Та нар миний нууц зэвсэгтэй танилцах уу? Нууц зэвсэг ээ. Ямар нууц зэвсэг? Хэн юм бэ? Hey, CTS, my man, байна уу? Йоо, за юу байцгаана хаа? What? CTS хамт тоглож байгаа мó? Е. Сайн уу CTS ээ? Сайн уу? CTS ээ, сайн уу энэ тэр гэхгүй шүү. Араат нь асаа. Өө за. Жинхэнэ тулаан болох нь дээ. Харин За, та хоёр бид гурван юм биз дээ? Ваа, болж байна. Окей. За, эхэлье. Гэртүн? Гэртүн. За, та нар маань үргэлжлээд юу болохыг дараагийн ангиас хүлээн авч үзээрэй найзуудаа. <laughs> Харин коммент доор ямар тоглоом тоглох дуртайгаа бичээрэй. Аа бас subscribe дарж биднийгээ дэмжихээ мартваа. Хайртай шүү. За, анимэг үзлээ. Дараа болъё. Mugen Train үнэгүй болчихсон байж шүү. Animax, Animax. За дараагийн анги дээр юу гарах чинь гэж бодож байна та нар? Юу гарахыг жинхэнэ харуулнаа.